Сандаа цаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Токио толгой улсын оюутны хөдөлмөрийн ахтай маань та бүхэндээ ажил болоод визний үйлчлэгээ зөвлөгөө тусламж үзүүлэхээс гадна өдөр болгон манайд дээр идэвхтэй зарлагдаж байгаа ажлын байраа за видео хэлбэрээр танилцуулдаг уламжлалтай. Тэгэхээр өнөөдрийн танилцуулж гэж байгаа энэ хүн ажлын байр маань болохоор Осакад байршилтай за бараа ялгах ангилах ийм ажил байгаа. За танаас ямар нэгэн ажлын туршлага шаардахгүй бөгөөд за урт хугацаанд ажиллах боломжтой. Өдөр тутмын Япон харилцан яриа мэддэг байх шаардлагатай юм а. Тэгэхээр энэ хүн ажлын цалин маань 262,880 yen бөгөөд за ажил маань өглөө 8-аас 5 цагийн хооронд. За тэгэхээр ажлын ярилцлага маань 11 сарын 26-ны 5-т өдөр буюу 11 цагаас байгаа учраас та бүхэн энэ хүн ажлын ярилцлаганд орохыг хүсвэл манай Токиод байрлах офис дээр өөрийн биеэр ирэх болно. За 0362-86-8-58 гэсэн утасаар холбогдоод бусад ажлын талаарх мэдээллийг авах боломжтой. За өчнө манай дээр өдөр 40-аас дээш компани сар 400 гаруй компани тогтмол ажлын ярилцлага зохион байгуулагддаг учраас ажил болоод байршлын тухайд маш олон сонголттой байгаа. Тэгэхээр та бүхний манай дээр хүрэлцээ ирэхийг урьж байна. Баярлалаа, баяр таа.